Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна. Цагдаагийн байгууллага 2019 оны эхний 11 сарын байдлаар иргэн аж ахуйн нэгжээс 555,728 дуудлага мэдээлэл хүлээн авч хуулиуд заасан журмын дагуу шалган шийдвэрлэжээ. Үүнээс гэмт хэрэг зөрчлийн шинжтэй 227,108 гомдол мэдээллийг хүлээн авч шалгасан нь өмнөх оны мөнхөөс 47,894 буюу 26.7% өсч гэмт хэргийн шинжтэй 65,937, зөрчлийн шинжтэй 158,804 гомдол мэдээллийг шийдвэрлэжээ. Бүртгэгдсэн нийт гэмт хэргийг авч үзвэл улсын хэмжээнд нийт 30,011 гэмт хэрэг бүртгэгдсэн. Үнээс Улаанбаатар хотод 19,222 буюу 64.1% нь, орон нутагт 10,730 буюу 35.7% нь, Хилийн чандад 59 буюу 1.2% тус тус бүртгэгдсэн байна. Энэ нь өнгөрсөн оны үетэй харьцуулахад улсын хэмжээнд 3,869 хэрэг буюу 11.4% буурсан. Нийслэлийн хэмжээнд 4,633 хэрэг буюу 19.4% буурсан. Хилийн чандад 1 хэрэг буюу 1.7% буурсан. Харин орон нутгийн хэмжээнд 765 хэрэг буюу 7.7% өссөн үзүүлэлт юм. Ийхүү орон нутагт бүртгэгдэж байгаа гэмт хэргийн гаралт өсөхөд дараах аймагуд гол нөлөөлжээ. Үүнд Хинтээ аймагт 2018 оны эхний 11 сарын байдлаар 579 гэмт хэрэг бүртгэгдэж байсан бол 2019 оны 11 сарын байдлаар 799 гэмт хэрэг бүртгэгдэж 220 гэмт хэрэг өссөн. Харин Ховд аймагт 2018 оны эхний 11 сард 333 гэмт хэрэг бүртгэгдэж байсан бол 2019 оны 11 сард 481 гэмт хэрэг бүртгэгдэж 148 гэмт хэрэг өссөн. Сүхбаатар аймагт 2018 оны эхний 11 сарын байдлаар 335 гэмт хэрэг бүртгэгдэж байсан бол 2019 оны эхний 11 сарын байдлаар 471 гэмт хэрэг бүртгэгдэж 136 гэмт хэрэгээр, Булган аймагт 2018 оны эхний 11 сарын байдлаар 321 гэмт хэрэг бүртгэгдэж байсан бол 2019 оны эхний 11 сарын байдлаар 431 гэмт хэрэг бүртгэгдэж 110 гэмт хэрэгээр тус тус өссөн байна. Харин Хөвсгөл аймгийн тухайд 2018 оны эхний 11 сарын байдлаар 744 гэмт хэрэг бүртгэгдэж байсан бол 2019 оны эхний 11 сарын байдлаар 663 гэмт хэрэг бүртгэгдэж 81 гэмт хэрэгээр буурсан. Өөрхангай аймагт 2018 оны эхний 11 сарын байдлаар 637 гэмт хэрэг бүртгэгдэж байсан бол 2019 оны эхний 11 сарын байдлаар 577 гэмт хэрэг бүртгэгдэж 60 гэмт хэрэгээр, Орхон аймагт 2018 оны эхний 11 сарын байдлаар 734 гэмт хэрэг бүртгэгдэж байсан бол 2019 оны эхний 11 сарын байдлаар 680 гэмт хэрэг бүртгэгдэж 54 гэмт хэрэгээр буурсан. Дундгой аймагт 2018 оны эхний 11 сарын байдлаар 262 гэмт хэрэг бүртгэгдэж байсан бол 2019 оны эхний 11 сарын байдлаар 212 гэмт хэрэг бүртгэгдэж 50 хэрэгээр тус тус буурсан байна. Харин нийслэл хотын хувьд төвийн 6 дүүргээс, Согон дайрхан дүүргээс бусад дүүргүүдэд гэмт хэргийн гаралт буурсан байна. Тухайлбал Баян зүрх дүүрэгт 2018 оны эхний 11 сарын байдлаар 7157 гэмт хэрэг бүртгэгдэж байсан бол 2019 оны эхний 11 сарын байдлаар 5162 гэмт хэрэг бүртгэгдэж 1995 гэмт хэрэгээр буурсан байна. Баянгол дүүрэгт 2018 оны эхний 11 сарын байдлаар 4214 гэмт хэрэг бүртгэгдэж байсан бол 2019 оны эхний 11 сарын байдлаар 2895 гэмт хэрэг бүртгэгдэж 1319 гэмт хэрэгээр буурчээ. Харин Сүхбаатар дүүрэгт 2018 онд 3900 гэмт хэрэг бүртгэгдэж байсан бол 2019 оны эхний 11 сарын байдлаар 3040 болж 860 гэмт хэрэгээр, Хаавал дүүрэгт 2018 оны 11 сард 2072 гэмт хэрэг бүртгэгдэж байсан бол 2019 оны эхний 11 сард 1881 гэмт хэрэг бүртгэгдэж 191 гэмт хэрэгээр, Чингэлтэй дүүрэгт 2018 онд 2601 гэмт хэрэг бүртгэгдэж байсан бол 2019 оны эхний 11 сарын байдлаар 2475 гэмт хэрэг бүртгэгдэж 126 гэмт хэрэгээр тус тус буурчээ. Харин Согон дайрхан дүүрэгт өнгөрсөн 2018 оны 11 сарын байдлаар 3251 гэмт хэрэг бүртгэгдэж байсан бол 2019 оны эхний 11 сард 3266 болж 15 гэмт хэрэгээр өссөн байна. 2019 оны 11 сарын байдлаар өмнөх оны мөн үетэй харьцуулбал улсын хэмжээнд гэмт хэрэг 11.4%, нийслэлийн хэмжээнд 19.4% буурс үзүүлэлттэй байна. Харин орон нутагт 7.7%-аар өссөн байна. За энэ нийт гэмт хэрэг буурсан гол гэмт хэргийн төрлүүд хүний амьд явах эрхийн эсрэг гэмт хэрэг, өмчлөх эрхийн эсрэг гэмт хэрэг нийлэгдэх хуваар буурсан байна. Улсын хэмжээнд 12 аймаг нэг дүүрэгт 0.5-аас 44.4%-аар гэмт хэрэг өссөн. 9 аймаг 8 дүүрэгт буурсан байна. За хүний амьд явах эрхийн эсрэг гэмт хэрэг 15.6%-аар буурсан. Өмчлөх эрхийн эсрэг гэмт хэрэг 16.3%,
буурсан үзүүлэлттэй. Үүнээс хулгайлах гэмт хэрэг 26.3% буурсан үзүүлэлттэй байгаа. Мөн одоо тодорхой төрлийн гэмт хэрэгүүд бас өссөн үзүүлэлттэй байна. Үүнд бол хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг дотор гэр бүлийн хүчирхийллийн гэмт хэрэг өсөлттэй байгаа. 42.6% өссөн байна. Ер нь бол гэмт хэрэг буурахад маш олон одоо шалтгаанууд нөлөөлдөг, хүчин зүйлс нөлөөлдөг л дөө. Ер нь бол бас эндээс харахад өмчлөх эрхийн эсрэг гэмт хэрэг тэр дундаа хулгайлах дээрэмдэх гэмт хэрэгүүд бол нэлээд буурсан байгаа. За үүнээс гадна бас зарим нэг төрлийн одоо гэмт хэрэгүүдийг бууралтанд бас тодорхой одоо хууль сахиулах байгууллага болон энэ гэмт хэрэгээс урдчин сэргийлэх чиглэлээр хийгдэж байгаа энэ олон нийт рүү чиглэсэн ухаалаг нөлөөллийн ажлууд, хуулийн сурталчилгааны ажлууд бас тодорхой хэмжээгээр нөлөөлдөг. За үүнээс гадна бас мэдээж одоо зарим төрлийн гэмт хэрэгтэй тэмцэхдээ түүнийг тасан зогсоох үйл ажиллагааны цагдаагийн байгууллагаас явуулж байгаа бас тусгай арга хэмжээ бас нөлөөлдөг. Гэмт хэрэгтэй тэмцэх ажлыг цагдаагийн байгууллагын одоо дан ганц хийх ажил гэсэн ойлголттой бас нэлээд олон жил явсан. Ер нь бол энэ хууль сахиулах байгууллага одоо энэ ажлыг хийх ёстой, хуулиар хүлээсэн үргэнэ гэж одоо боддог. Төрийн бусад байгууллагын оролцооч гэсэн бас хязгаарлагдмал байсан. Гэтэл бол уг нь бол бас тийм биш. Гэмт хэрэгтэй тэмцэхийн ажил одоо гэмт хэрэгээс урдчин сэргийлэх ажил бол ерөөсөө төрийн болон төрийн бас байгууллагууд иргэд олон нийтийн одоо бүх нийтийн оролцоо хамтын ажиллагаа хамгийн гол чухал байж байгаа. Тэгэхээр төрийн бүхий л одоо байгууллагууд бас энэ тал одоо гэмт хэрэгээс урдчин сэргийлэх чиглэлээр хамгийн одоо ихний хийх ажил бол өөрсдийнхөө дотоодод үйл ажиллагааны чиглэлээр энэ гэмт хэрэгээс урдчин сэргийлэх талаар тодорхой одоо ажил төлөвлөлт зохион байгуулах хэрэгтэй байдаг. Үүнээс гадна одоо энэ төрийн бас байгууллагууд энэ одоо мэрэгжлийн одоо холбоодууд үүнээс гадна энэ чиглэлээр бас одоо энэ хүний эрхийг одоо хамгаалах чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бас байгууллагууд бас энэ ажилд бол одоо нэлээд идэвхжүүлэн оролцдог. Энэ төрийн бас байгууллагуудын оролцоог хангах чиглэлээр бас энэ одоо төрийн байгууллагууд бас тодорхой бас ажил арга хэмжээ зохион байгуулдаг. За олон нийтийн оролцоо бол мэдээж ойлгомжтой. Ер нь бас олон нийтийн оролцоо гэдэг маань иргэд хуулиа мэддэг байх хэрэгтэй. Тэхийн тулд одоо мэдээж одоо хууль сурталчилгааны ажлууд бол одоо тодорхой төвшөнд хийгдэж байгаа. Гэхдээ бас энэ хууль мэдэх ажил бол иргэдийн маань өөрсдийнхөө үүрэг. Хоёрдугаар тэгвэл хуулийг одоо биелүүлэх үүрэгтэй. Хууль зөрчихгүй байх гэсэн үг шүү дээ. Үүнээс гадна альва эрсдлээс бас өөрсдөө урдчин сэргийлэх ёстой. Тийм ээ. Одоо жишээлбэл эд зүйлсээ хулгайд алдахгүй байх бол одоо байхын тулд одоо иргэд өөрсдөө одоо санаатай байх ёстой. Үүнээс гадна бас одоо өөрийнх нь одоо амьдарч буй юм ажиллаж байгаа орчинд одоо гэмт хэрэгтэй холбоотой мэдээллийг цагдаагийн байгууллагад мэдээлэх үүрэгтэй. Тэгэхээр бас одоо бид гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хууль батлагдаж гарснаас хойш ер нь гэр бүлийн хүчирхийлэл гэдэг маань гэмт хэрэг ер нь энэ бол одоо байх ёсгүй зүйл гэдэг одоо мессежийг олон нийтэд одоо ер нь байнга л өгч байгаа л доо. Үүнтэй холбоотойгоор цагдаагийн байгууллагад ирж байгаа гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой дуудлага мэдээлэл бол нийлээдгүй хуваар өссөн, зөрчлийн тоо нэмэгдсэн байна. Гэхдээ зарим тохиолдолд бол бас энэ гэмт хэрэг зөрчлийн тоо нэмэгдэх, дуудлага мэдээлэл нэмэгдэх гэдэг маань бас заримдаа бол эерэг бас байх тохиолдол байна. Харин нийт бүртгэгдсэн гэмт хэрэгүүдийг эрүүгийн бүлгээр навч үзвэл хүний амьд явах эрхийн эсрэг гэмт хэрэг 15.6% буурсан. Хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг 9.3% буурсан. Хулгайлах гэмт хэрэг 26.3% буурсан. Зарилах гэмт хэрэг 8.2%, дээрэмдэх гэмт хэрэг 42.3% тус буурчээ. Харин гэр бүлийн хүчирхийлэл үйлдэх гэмт хэрэг 42.6%, хүүхдийн эсрэг гэмт хэрэг 22.7%, хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэг 31.9%, цахим мэдээллийн аюулгүй байдлын эсрэг гэмт хэрэг 40.50%, мал хулгайлах гэмт хэрэг 71.6% тус өссөн байна. Харин гэмт хэргийн илрүүлэлтийн тухайд улсын хэмжээнд 41.3%, нийслэлд 38.4%, орон нутагт 52.6% байгаа нь өмнөх оны мөнхөөс улсын хэмжээнд 8.7%, нийслэлд 10.4%, орон нутагт 1.6% тус өссөн үзүүлэлт юм. Харин нийт гэмт хэрэгт холбогдсон хүний тухайд 15786 хүн гэмт хэрэгт холбогдсон шалгагдсан нь өмнөх оны мөнхөйтэй харьцуулахад 6.7% өссөн үзүүлэлт юм. Холбогдогчдын 2111 буюу 13.4%-ийг эмэгтэй хүн эзлэж байгаа нь өмнөх оны мөнхөөс 161 буюу 8.3%, 1242 буюу 7.9%-ийг хүүхэд эзлэж байгаа нь өмнөх оны мөнхөйтэй харьцуулахад 383 буюу 44.6% тус өссөн үзүүлэлт юм. Гэмт хэргийн улмаас 29308 иргэн 85 хуулийн этгээд хохирч, үүнээс 926 хүн нас орж, 8080 хүн гэмтсэн нь өмнөх оны мөнхөйтэй харьцуулахад нас орсон хүний тоо 5 буюу 1.5%, гэмтсэн хүний тоо 357 буюу 4.2% тус буурсан үзүүлэлт юм. За улсын хэмжээнд бүртгэгдсэн гэмт хэрэг зөрчлийн 2019 оны эхний 11 сард бүртгэгдсэн статистик тоо мэдээ гарсан.
За эхний 11 сарын байдлаар цагдаагийн байгууллага 55,728 дуудлага мэдээлэл ирж одоо хууль зас үндэслэл журмын дагуу шалгаж байгаа. За энэ нь болохоор сар 50,520, хоногт 1,680, цагт одоо 70 дуудлага мэдээлэл цагдаагийн байгууллагад ирж ийн гэсэн үг юм аа. За энэ хугацаанд улсын хэмжээнд 30,011 гэмт хэрэг бүртгэгдсэн. За 19,222, 64.1 хүн Улаанбаатар хотод, 10,730, 35.7% орон нутагт бүртгэгдсэн байна. За гэмт хэргийн гаралтыг өмнөх оны мөн үетэй харьцуулахад нийт гэмт хэрэг 3,869, 11.4%-аар Улаанбаатар хотод бүртгэгдсэн гэмт хэрэг 4,633 буюу 19.4%-аар буурсан юм үзүүлэлттэй байна. За гэмт хэргийн илрүүлэлтийн хувьд авч үзэх юм бол эхний 11 сарын байдлаар улсын хэмжээнд гэмт хэргийн илрүүлэлт 43.1%-тай, нийслэлд 38.4%, орон нутагт 52.6% байгаа нь өмнөх оны мөн үеийнхээс улсын хэмжээнд 8.7%, нийслэлд 10.4%, орон нутагт бол 0.6 нэгжээр тус буурсан юм хэрэг үзүүлэлт гэсэн байна. За эхний 9-11 сард бол улсын хэмжээнд гарсан гэмт хэрэг бол буурсан. За энэ буурсан гол шалтгаан бол цагдаагийн байгууллагаас бол маш олон төрлийн нөлөөллийн арга хэмжээний зохион байгуулж байгаа. За жишээ нь одоо та сэргийлж чадна, нэг хором зөв тусгал дураараа биш дүрмээрээ тийм ээ. Яарад яах вэ? Ойлгоё хүндлэе гэсэн маш олон төрлийн арга хэмжээнүүдийг улсын хэмжээнд зохион байгуулсан. Одоо энэ гэмт хэрэг бас буурах гол шалтгаан болсон болоо. Улсын хэмжээнд нийт бүртгэгдсэн гэмт хэргийн 84.2%-ийг бол хоёрхан төрлийн гэмт хэрэг эзэлж байгаа. Өмчлөг эрхийн эсрэг гэмт хэрэг, хүний эрүүл мэндийн алдашгүй байдлын эсрэг гэмт хэрэг бол нийт 84.2% эзэлж байгаа. За мөн улсын хэмжээнд хулгайлах гэмт хэрэг, залилах гэмт хэрэг, дээрэмдэх гэмт хэрэгүүд тодорхой хэмжээгээр мөн адил буурсан байж байгаа. За улсын хэмжээнд эхний 11 сарын байдлаар гэмт хэргийн улмаас 29,308 иргэн 85 хуулийн этгээд тохирж үүнээс 926 оноос орсон байж байгаа. За 80,080 хүн мөн гэмтсэн. За өмнөх оны мөн үетэй харьцуулах юм бол нас урсан хүний тоо 5 буюу 0.5%-аар, гэмтсэн хүний тоо 357 буюу 4.2%-аар тус буурсан үзүүлэлттэй. За нас урсан иргэдийн 182 буюу 19.7% нь хүнийг алах, 54 буюу 5.8% нь бусдыг болгоомжгүй алах, 324 буюу 35% нь автослын гэмт хэргийн улмаас тус нас урсан юм тодорхой тоо үзүүлэлтүүд байна. Иргэдээс бол цагдаагийн байгууллагад гэмт хэргийн талаар дуудлага мэдээлэл бол тасралтгүй ирж байгаа. Би түр ихэнд хэлсэн тийм ээ. Цагт одоо 70 дуудлага мэдээлэл ирж байгаа. За энэ ирсэн дуудлага мэдээллийн мөрөөр цагдаагийн байгууллага хууль зас үндэслэл журмын дагуу тухайн гэмт хэрэг болон гэмт хэргийн талаар ирүүлсэн гол мэдээллийг шуурхай шалган шийдвэрлэж байгаа. За энэ дуудлага мэдээллийг бас цаг тухайд нь шуурхай шалган шийдвэрлэснээр одоо бас тийм ээ гэмт хэргийн гаралт буурах, илрүүлэлт үүсэх одоо гол үндсэн шалтгаан асуусан болов. Цагдаагийн байгууллагын шуурхай үйл ажиллагаа л гэж ойлгож байна да. 2019 оны эхний 11 сарын байдлаар улсын хэмжээнд нийтдээ 1,963,882 зөрчил шалгасан нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 433,533 буюу 28.3%-аар 1,955,933 зөрчлийг шийдвэрлсэн нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 436,926 буюу 28.8%-аар тус өссөн үзүүлэлттэй байна. Шийдвэрлсэн зөрчлийг үлдэгдсэн нутаг дэвсгэрээр навч үзвэл 73% буюу 1,427,193 нь Улаанбаатар хотод, 27% буюу 528,740 нь орон нутагт тус бүртгэгджээ. Тэгвэл он гарсаар 98,329 хүн ирүүжүүлэгдсэн нь өмнөх оны мөн үеийнхээс 22,298 буюу 29.3% өссөн үзүүлэлт, ирүүжүүлэгдсэн хүний 70,880 буюу 72.1% нь Улаанбаатар хотод, 27,449 буюу 27.9% нь орон нутагт ирүүжүүлэгджээ. Мөн цагдаагийн байгууллага гэмт хэрэг зөрчлийн шалтгаан нөхцөл, нөлөөлөх хүчин зүйлсийг судлаж, урьдчилан сэргийлэх чиглэлээр тодорхой ажил, арга хэмжээг үе шатаагаар хэрэгжүүлж байна. Тухайлбал энэ онд хулгайлах гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилгоор та сэргийлж чадна. Хүний эрүүл мэндийн халдшгүй байдлыг эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилгоор нэг хором, хүүхдийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зөв хүмүүжил төлөвшөл олгох зорилгоор зөв тусгал, залилах гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилгоор залилын зэрэг нөлөөллийн арга хэмжээг зохион байгуулснаар гэмт хэрэг 11.4%-аар буурчээ.
Мөн нийслэлийн цагдаагийн удирдах газраас гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр үе шаттай арга хэмжээнүүдэд зохион байгуулж, нийслэлийн хэмжээнд согтууруулалтаа худалдан борлуулдаг цэг, гэмт хэрэг үйлдвэрлэж болзошгүй эмзэг цэгүүдэд тавих хяналтыг сайжруулж, иргэн аж ахуй нэгж төрийн болоод төрийн бүс байгууллагуудын хамтын ажиллагааг бэхжүүлснээр нийслэлийн хэмжээнд гэмт хэрэг эрс буурсан байна. 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхлэх хуулиар гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажлын зарчим, үндсэн чиглэл зохион байгуулалт, уул ажилдах төрийн болоод төрийн бүс байгууллага олон нийтийн оролцоог тодорхойлох замаар гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх үйл ажиллагааны эргэцсэн үндсийг тогтооход оршиж байгаа юм. Хуулийн төслийн зохицуулалт нь одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуультай харьцуулбал энэ хуулийн төсөл нь зөрчлөөс урьдчилан сэргийлэх арга хэмжээ, бодлогын нэгдмэл байдлыг тодорхойлоход үйлчлэхээс гадна хүчин төгөлдөр хууль гэмт хэргийн зөвхөн олон нийтийн нүдэнд ил байдаг хэсэг буюу хулгай дээрэм гэх мэт түгээмэл гэмт хэрэгтээ олон нийтийн эргүүл, харуул, жижүүр зохион байгуулах замаар урьдчилан сэргийлэх утга агуулгатай байсныг өөрчилж гэмт хэрэг зөрчилдөд тэмцэх урьдчилан сэргийлэгчийг үргийг хэрэгжүүлж байгаа бүхий л субъектүүдээс бүхий л төрлийн гэмт хэрэгтээ тэмцэх тэдгээрээс урьдчилан сэргийлэх харилцаанд үйлчлэхээр боловсруулагджээ. Гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тухай хууль 1997 онд анх батлагдаж одоо өнөөдөр хүртэл ингэж хэрэгжиж байгаа. Тэгээд 2019 оны 6 дугаар сарын 6-ны өдөр гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн шинжилсэн найруулга батлагдаад 2020 оны 1-р сарын 1-ээр ингээд хэрэгжиж эхлэх гэж байна. Хуулийг одоо хэрэгжүүлэх бэлтгэл ажлыг хууль зүйн дотоод хэргийн яам дээр одоо хийгдэж байгаа. Холбогдох бусад байгууллагууд бас хийж байгаа. Гэхдээ олон нийт рүү бид бас энэ гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийг сурталчлах ажлуудыг бас ер нь эхлээд явж байна. Хууль маань хамгийн гол зүйл маань хууль гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажил, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх одоо ажил зарцуулах зардал, одоо түүнийг зарцуулах чиглэл, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажилд иргэд олон нийтийг татан оролцуулах тэр механизмыг бол нэлээд сайн одоо томьёолж өгсөн. Үүнээс гадна энэ хуулиар одоо хуулийн этгээд болон хэвлэл мэдээллийн байгууллагуудын хүлээх үүргийг маш тодорхой болгож өгсөн байж байгаа. Жишээлбэл одоо хэвлэл мэдээллийн байгууллага бол одоо гэмт хэргийг сурталчилсан байдлаар одоо ямар нэгэн одоо контент одоо хийх түүнийг олон нийт рүү одоо цацхгүй байх үүрэг хүлээж байгаа. Үүнээс гадна энэ гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр хийгдэж байгаа ажлыг үн төлбөрөг олон нийтэд одоо мэдээлж байгаа үүрэгтэй болсон. Хуулийн этгээдүүд бол дотооддоо өөрсдийнхөө явуулж байгаа үйл ажиллагааныхаа хүрээнд одоо ажилтнуудтай болон одоо гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр одоо сургалт явуулах, мэдээлэл өгөх, үүнээс гаднаас тодорхой ажлуудыг бол хийж төлөвлөх үүрэг хүлээж байгаа. Олон нийтийн хувьд бол олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр одоо энэ гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажилд олон жил бас идэвх зүтгэлтэй ажилласан иргэдийг шагнаж урамшуулах асуудал, үүнээс гадна бас энэ гэмт хэрэгтэй холбоотой мэдээллийг одоо төлбөртэй авах энэ асуудлуудыг бол тодорхой зохицуулсан байна. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль 28 дугаар зүйл гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаар хуулийн этгээдийн нийтлэг үүрэг. Монгол улсын нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа хуулийн этгээд гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаар дарах нийтлэг үүргийг хүлээнэ. Байгууллагын дотоод болоод үйл ажиллагаа явуулж байгаа хүрээнд гэмт хэрэг зөрчил гарч байгаа шалтгаан үүсдгийг илрүүлэх, арилгах талаар тодорхой арга хэмжээ авах, үйл ажиллагаа явуулж байгаа байр шил, түүний ойр орчимд гэмт хэрэг зөрчил гарч байгаа шалтгаан үүсдгийг арилгах арга хэмжээ авах, ажилтнуудаа гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилгоор холбогдох хууль тогтоомжийг мэдээлэх, сурталчлах, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх зорилго бүхий хөтөлбөр, төлөвлөгөө, арга хэмжээ, үйл ажиллагаа хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх, гэмт хэрэг зөрчлийн шалтгаан үүсдгийг арилгах, урд өмнө гэмт хэрэг үлдэж ял шийдвүүлж байсан хүнийг дахин гэмт хэрэг зөрчил үлдэхээс урьдчилан сэргийлэх зорилгоор эдгээр хүмүүстэй зориулсан ажлын байр бий болгох, хөдөлмөрлөх, дадал туршлага олгоход нь дэмжлэг үзүүлэх, барилга байгууламжийн гадны орчны аюулгүй байдлыг хангах зорилгоор ашиглаж байгаа дүрс бичлэгийн техник хэрэгслийг цагдаагийн байгууллагын мэдээллийн нэгдсэн сүлжээ дүн төлбөргүй холбох, шаардлагатай техникийн нөхцөл боломжийг бүрдүүлэх, гэмт хэрэг зөрчилдөд төсвөртэй, гэмт хэрэг зөрчилөөс урьдчилан сэргийлэх бараа бүтээгдэхүүн ажил үйлчлэгээ үзүүлэх тэдгээрийг хөгжүүлэх, гэмт хэрэг зөрчлийн шалтгаан үүсдгийг арилгах талаар эрх бүхий албан тушаалтны мэдээлэл зөвлөмжийг хүлээж авсан хуулийн этгээд түүний дагуу тодорхой арга хэмжээг авч хариуг нь хугацаанд нь өгөх үүрэгтэй. Энэ хуулийн 28-ийн 1-6-д заасан дүрс бичлэгийн техник хэрэгслийг цагдаагийн байгууллагын мэдээллийн нэгдсэн сүлжээнд холбох журмыг цагдаагийн төв байгууллагын дарга батална. 29-р зүйл гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаарх иргэдийн эрх үүрэг. Эрхэн гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаар дараах үүргийг хүлээнэ. Бусдын нэр төр алдар хүнд эрх хууль ёсны ашиг сонирхлыг хохироохгүй байх. Өөрийн үзэл бодлыг илэрхийлэхдээ бусдын нэр төр алдар хүндэд хүндэтгэлтэй хандах, гэмт хэрэг зөрчилдөө бусдыг өдөөн хатгахгүй, нийгмийн хэв журмыг гажуудуулах үйлдэл гаргахгүй байх. Оршин суугаан нутаг дэвсгэртээ нийгмийн хэв журам сахиулах талаар нутгийн захиргааны байгууллага, гэмт хэрэгтээ тэмцэх, хэв журам сахиулах байгууллагаас хэрэгжүүлж байгаа зохион байгуулалт арга хэмжээнд оролцох, гэмт хэргийн талаар олж авсан зүйлсээ холбогдох байгууллагад мэдээлэх, гэмт хэргийн халдлагаас өөрийн болоод бусдын амь нас, эрүүл мэнд,
эд хөрөнгийг хуулийн хүрээнд хамгаалах, гэмт хэргийг илрүүлэх, тасан зогсоох талаар бусдаас шаардах, шуурхай мэдээлэх, нуун дарагдуулахгүй байх, цагдаа, хуулийн байгууллагатай нэгт хамтран ажиллах, тусалцаа үзүүлэх. Хууль бусаар галт зэвсэг хутга зэвсгийн чанартай зүйл, тусгай хэрэгсэл олж авах, хадгалах, худалдах, биедээ авч явахгүй байх. Улсын бүртгэлийн тухай хууль тогтоомжид заасан нөхцөл шаардлагын дагуу холбогдох бүртгэлийг хийлгэж, холбогдох бичиг баримтыг эзэмших талаар гаргасан журмыг чанд сахих, үр хүүхэд өөрийн асрамжид байгаа насан туршаагүй хүмүүсийг гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, хэрэг зөрчилд холбогдуулахгүй байх. Иргэн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх талаар доор дурдсан эрхийг эдэлнэ. Нийгмийн хэв журам сахихыг бусдаас шаардах, гэмт хэргийн шалтгаан үүслийг арилгуулах талаар холбогдох байгууллага албан тушаалтанд шаардлага тавих, гэмт халдлагаас эд хөрөнгө өөрийн буюу бусдын амь нас, эрүүл мэндийг хуулийн хүрээнд хамгаалах. 30 дахь зүйл гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаар хууль сахиулах байгууллагын үүрэг. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаар хууль сахиулах байгууллага дараах үүргийг хүлээнэ. Гэмт хэрэг зөрчлийн шалтгаан үүслийг илрүүлэн дүн шинжилгээ хийх, тэдгээрийг арилган саармжуулах, гэмт хэрэг зөрчид үйлдэж болзошгүй этгээдүүдийг тогтоох, урьдчилан сэргийлэх бүртгэлд хамруулах, гэмт хэрэг зөрчид үйлдэхээр бэлтгэж байгаа этгээдүүдийг олж илрүүлэх, гэмт хэрэг зөрчлийг тасан зогсоох, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд төрийн бус байгууллага хуулийн этгээд иргэдийн оролцоог хангах, хамтран ажиллах, гэмт хэрэг зөрчлийн нөхцөл байдал дүн шинжилгээ хийж, хуульд заасан эрх хэмжээнийхээ хүрээнд гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тэргүүлэх чиглэлийг тогтоох, гэмт хэргийн нөхцөл байдал хүндэрсэн тохиолдолд авах арга хэмжээний төлөвлөгөө гаргах, харьяа нэгж байгууллага албан хаагчдын гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх үйл ажиллагаанд мэргэжил арга зүй зөвлөгөө өгөх, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаар хууль тогтоомжид захиргааны байгууллагын шийдвэрийг хэрэгжүүлэх үйл ажиллагаанд дүн шинжилгээ хийх, сайжруулах талаар санал боловсруулах, хариуцсан нутагт дэвсгэр чигүүргийн хүрээнд гэмт хэрэг зөрчлийн нөхцөл байдал тогтмол дүн шинжилгээ хийх, харьяа нэгж байгууллага албан хаагчийн гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаар авч хэрэгжүүлсэн үйл ажиллагаанд тогтмол үнэлэлт өгнөлт өгч, цаашид уул үйл ажиллагааг сайжруулах арга хэмжээг авах, нутгийн захиргааны байгууллага хариуцсан нутагт дэвсгэр чигүүрэгт хамаарах хуулийн этгээд тэдгээрийн албан тушаалтанд гэмт хэрэг зөрчлийн шалтгаан нөхцөл болоод тэдгээрийг арилгах, саармжуулах тодорхой арга хэмжээний талаар мэдээлэл зөвлөмж өргүүлэх, хууль тогтоомжид заасны дагуу ял шийдүүлсэн этгээдэд хяналт тавих. 31-р зүйл гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаарх хэвлэл мэдээллийн хэрэгслийн үдээх үүрэг. Хэвлэл мэдээллийн хэрэгсэл нь гэмт хэрэг зөрчлийн тухай мэдээлэл хийхдээ гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх, түүний шалтгаан нөхцөл, хор холбогдлыг олон түмэнд таниулах, сэрэмжлүүлэхийг гол зорилго болгоно. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, түүнийг тасан зогсоохтой холбогдсон хоошуулшгүй мэдээллийг эрх бүхий байгууллагын хүсэлтээр яаралтай нийтлэж нэвтрүүлнэ. Хэвлэл мэдээллийн хэрэгслээр яаралтай мэдээллийг төлбөртэй болон үн төлбөргүйгээр нийтлэж нэвтрүүлнэ. Хэвлэл мэдээллийн хэрэгслийн мэдээлэл нийтлэлийн агуулга хөтөлбөрт хүчирхийлэлтэд тэмцэх, урьдчилан сэргийлэх, хүчирхийллийн болзошгүй эрсдлээс өөрийгөө болоод бусдыг хамгаалах, асуудлыг хүчирхийллийн бус аргаараа шийдвэрлэх арга замын талаар тусгаж хэрэгжүүлнэ. Хэвлэл мэдээллийн хэрэгслээр хүчирхийлэл, аллах, хядлага, садар савун гэмт хэрэг үйлдэхийг өөгшүүлэн сурталчилсан, гэмт хэрэг үйлдэх аргыг наривчлан харуулсан нийтлэл нэвтрүүлэг хийхийг хориглоно. Шүүхрээ гин буруутай тогтоогдоогүй байхад хин нэг гин буруутай гэж хэвлэл мэдээллийн хэрэгслээр мэдээллийг хориглоно. Хэвлэл мэдээллийн хэрэгсэл нь гэмт хэргийн шинжтэй илт хууль бус нийтлэл нэвтрүүлэг, зар сурталчилгааны талаар цагдаагийн байгууллагад мэдээлэх үүрэгтэй. Гэрч хохирогчийн бичгээр өгсөн зөвшөөрлгүйгээр түүний нүүр царай, дуу хоолойг танигдахуйц байдлаар гаргах, хувийн байдалтай холбоотой мэдээллийг тараах, хохирогчийг буруутгасан мэдээлэл нэвтрүүлэг хийхийг хориглоно. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль энэ оны 6 сарын 6 өдөр их хурлын чуулганаар батлагдаад 2020 оны 1 сарын 1-ний өдрөөс эхлэн хэрэгжихэр болсон. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажлын эрх зүйн үндсийг тогтоогод чиглэгдсэн байна. За хуулийн бүтцийн хувьд бол 8 бүлэгтэй. За энэ хуульд ямар асуудлыг зохицуулсан бэ гэхээр энэ гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажлын үндсэн чиглэл, за мөн гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажлын хамрах хүрээ, зохион байгуулалт, за гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх талаар энэ төрийн байгууллагын бүрэн эрх, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд оролцогчдын эрх үүрэг, за мөн энэ ажилд одоо иргэд олон нийтийн оролцоог хангах хэлбэр, за мөн хорих хал эдлээд суллагдсан үнд хяналт тогтоох, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажлын санхүүжилт, энэ хууль зөрчигчд хүлээх хариуцлагын талаар тусгасан байна. Гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тухай хуулиар бол одоо энэ зөрчлөөс урьдчилан сэргийлэх энэ асуудлын талаар бол хуульд бол огт тусгагдаагүй байсан. За энэ шинээр батлагдсан хуулийн маань онцлог болохоор гэмт хэрэг зөрчлөөс хэрхэн урьдчилан сэргийлэх үү те энэ талаар одоо төрийн болон төрийн бус байгууллагын оролцоо,
эрх үүрэг юунуудыг тусгаж өгсөн байна. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаарх одоо нэг хуулийн этгээдийн нийтлэг үүрэг гэх юм бол одоо нэг байгууллагын дотоод болон үйл ажиллагаа явуулж байгаа хүрээндээ одоо гэмт хэрэг зөрчил гарч байгаа шалтгаан нөхцөлийг илрүүлж одоо арилгах талаар тодорхой арга хэмжээ авах. За үйл ажиллагаа явуулж байгаа байршил түүний ойр орчимд одоо гэмт хэрэг зөрчил гарч байгаа шалтгаан нөхцөлийг арилгах. За ажилтнуудаа гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх зорилгоор одоо холбогдох хууль тогтоомжийг мэдээлэх, сурталчлах зэрэг энэ үүрэг, нийтлэг үүргүүдийг хүлээхээр. За иргэдийн хувьд бол одоо бусдын нэр төр алдар хүнд эрх хууль ёсны ашиг сонирхлыг хохироохгүй байх. За өөрийн үзэл бодлыг илэрхийлэхдээ одоо бусдын нэр төр алдар хүндэд хүндэтгэлтэй хандах. Гэмт хэрэг зөрчилд одоо бусдыг өдөө хатгахгүй, олон нийтийн аюулгүй байдал, нийтийн хэв журмыг гажуудуулах үйлдэл гаргахгүй байх. Оршин суугаа нутаг дэвсгэртээ одоо нийтийн хэв журм сахиулах талаар нутгийн захиргааны байгууллага гэмт хэрэгтэй тэмцэх нийтийн хэв журм сахиулах байгууллагаас хэрэгжүүлж байгаа зохион байгуулалт арга хэмжээнд оролцох зэрэг одоо энэ тодорхой үүргүүдийг хүлээхээр хуульчлагдсан байна. 46 дугаар зүйл хуулиа зөрчигчид хүлээлгэх хариуцлага. Энэ хуулийг зөрчсөн албан тушаалтны үйлдэл нь гэмт хэргийн шинжгүй бол төрийн албаны тухай хуульд заасан хариуцлага хүлээлгэнэ. Энэ хуулийг зөрчсөн хүн хуулийн этгээдэд эрүүгийн хууль эсвэл зөрчлийн тухай хууль заасан хариуцлага хүлээлгэнэ. Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна.